За баярлалаа. За би товчхон хэлье. Нэгдүгээрт энэ Оросын албаны улсын мэдэлд байсан Эрдэнэ төлөлдрийн 49%-ийг Монголын тал, Монголын одоо 27 настай байна уу? Эсвэл одоо Монголын айл нэг компани банк байна уу? Авсан нь бол би туулийн зөв гэж бодож байна. Энэ бол өнөөдөр өөр улсын мэдэлд, өөр улсын өмчлөлд байсан 49%-ийг олж ирсэн. Энэгээрээ бол өнөөдөр буруудах ямар шалтгаан байна? Хоёрдугаар нь өнөөдөр зүгээр тэр одоо зөв буруугийн асуудлыг өнөөдөр шүүдэг газар ус юм шээ. Бүхэл бүтэн хууль хяналтын байгууллагууд байна. Тэр хууль хяналтын байгууллагыг шалгуулад, үзүүлээд, үнэхээр хууль зөрчсөн юм бол ямар хууль зөрчсөн, ямар зүйлэнгийн зөрчсөн, тэгээ ямар хариуцлага хүлээх ёстой энд тэр нь хүлээлгэл явуул та. Өнөөдөр энд улс төр хийгээл одоо өнгөрсөн 3 сар үндсэндээ дандаа улс төр хийлээ шүү дээ. Эрдэнтений 49%-аар улс төр хийсээр байгаа та нар олонголоод гарсан. Өнөөдөр мөн л Эрдэнтений 49% яриастай. Зорнтын сонгуульд бас л энд Эрдэнтений 49% ярьсан. Одоо дараагийн ерөнхийлөгчийн сонгуулаа дахиад 49% яриад орох юм байна л да. Энийг одоо бойлолтоо 65-уулаа таар бүр их ч юм байна шүү дээ. Таар энэс илүү эрх мэдлэлээр одоо яах гээд байна. Энийг л одоо тэр эрх мэдлийнхаа хүнийг шалгал та. Үнэхээр хууль зөрчсөн юм бол тэр хууль зөрчсөн тэр заалтуудыг гаргаад тэр нотлол л да. Тэгээ энэ их хурлаасаа ажлыг гарах хэрэгтэй. Би бол тэрийг дэмжиж чана. Гэхдээ би дөрөвн тэр баасан гүшүүний хэлсэн зарчмаар ардын нам дангаар ажлыгээ гаргаад яв. Тэр одоо таарал бүгдээр энэ Эрдэнтений 49%-ийн одоо талаар бол маш нарийн мэдээлэлтэй, маш нарийн юм ярьж байгаа шүү дээ. Тэрийгэ шалгах, тогтоо, нотол. Тэгээд тэр асуудлаа гаргаад тавь. Энэ 49%-ийн талаар бол ярихад бол ийм байна аа. За 51%-ийг яагаад ярьдгүй юм бэ? Тэгээд одоо ярихаар зэрэг мөнгө бот одоо жишээр ингээл бүрөөдөрж гих нөхөр өдр гэдэг ингээл. Бүрөөдөрж зүйл юм ярьсан. Яагаад буруу гэж? Тэр Justin Batkhoo гэл нөхрийн авсан тэр 100 хэдэн сая долларын зээл өр зээлийн асуудал өнөөдөр Монголын төр төлж байгаа шүү дээ. Өнөөдөр Монголын Эрдэнэ төлөвчөн тэр барьцаа баталгаа гаргасан нотлогдоо тэр арбитрийн шүүхтэр асуудал нь явж байгаа шүү дээ. Энийг яагаад ярихгүй байгаа юм те? 51% нь бол тэр яаж самарч иж болдог? А 49% нь болохоор болдгоо гэж яриад байгаа юм гайхаад байна. Шинэ хоёр ч нийлж бүтэн үйлдвэр болд юм байна шүү дээ. Тэгээ 51% нь баахан тоглолцсон. Тэгээд тэр одоо өмнөх засгийн газрын үед их цэвэр ариун байсан юм шиг яриад их юм. Тэр 51% эзэмшээд байж ах үедээ тэр Эрдэнэ төлөвлөрийн эскалац савыг очиж шалгал та. Хэдэн тэрбумын юу юу шахсан юм? Яаж лоур хийж ирсэн? Тэр Эрдэнэ чин тэр худалдааныхаа гэрээг зөрчсөн торгуулгад 40 сая долларын торгууд одоо орцсон байж гэж бас. Тэ? Дандалт тэр үе. Ийм ийм байдлуудыг өнөөдөр нарийн шалгалт тогтоох нь зүй ёсны хэрэгээ. Тийм учраас би бол өнөөдөр улсын хурлд дийлэнх голонгийн суудлыг эзэлж байгаа. 65 суудалтай Монгол Ардын нам ажлын хэсгээ дангаараа бүрдүүлээд энэ одоо асуудлаа шалгаа. Тэр үндсэн хуулийн цэцэд өгд юм уу? Шүүхт нь өгд юм уу? Хууль прокурорын байгууллагад өгд юм уу? Бүх төрийн бүтэц институт чинь та нарын гарт байж байгаа. Тэгэ шалгуул та. Тэгэ тав үүлэх хариуцлага хүлээлгэхгүй юу? Тэгэ одоо энд ингээд улс төр хийгээл одоо 3 сар гарна улс төр хийлээ шүү дээ. Сонгуулийн үеийг нэлэх юм бол одоо баг хаасчил улс төр хийлээ шүү дээ. Яасан ч дуустдаг улс төр юм тий. Бүрийн эрх мэдэл чинь байна тий. Эрхээ эдлээд үүргээ биелүүлээд энэ одоо дүгнэлтэд гаргаад яв. Энд чинь бол арстагийн бүлэг бол ямар саат хийхгүй. Бид ингээд хараа сууж. Маа шудраг бас ямар нэгэн байдлаар асуудлыг ярих юм бол бид хилдэггүй хэлнэ.